хүүхэд багчууд та нартай зориулан банхарт тохиолдсон адал явдал сэдэвт хүүхдийн оролцоод үлгэр бүтээх аяныг эхлүүлж байна. Энэхүү арт терапи үйл ажиллагаа нь COVID-19 цар тахлын үед хүүхдүүдийн гэртээ байгаа цагийг бүтээлчээр өнгөрүүлэх, оролцоог нь нэмэгдүүлэх ач тустай юм. Үлгэр нь хүүхдэд сэтгэл хөдлөл, мэдрэмжийн ойлгох, бусадтай харилцах, бусдыг чин сэтгэлээсээ ойлгох ур чадварт сурахаас гадна ирээдүйд тэдэнд тулгарах олон асуудлыг даван туулах чадвараа нэмэгдүүлэх арга хэрэгслэн болж өгдөг тав талтай. Ингээд хүүхдүүдээ үлгэрийн анхааралтай сонсоод өөрт төрсөн мэдрэмжийг хуваалцаарай. Хүүхдүүдээ хамтдаа үлгэр сонсож ярилцахаар ирсэн дүүнэртэ баярлалаа. Өнөөдөр их чинь та нарт банхар нохооны тухай үлгэр ярьж өгөх болно. Энэ нохо хөөхөн бэ нүү? Эрт урдын үед биш, энэ цагийн үед юм гэн. Тулгаа хүү сургууль дээр номоо мартчаад сургуулаасаа очиж авчаад буцаад харьж явах гээд зам дээр зогсож идэл. Улиас модны доор нэгэн бүндгэр хар юм байж байна гэд. Сайтар харж идэл нөгөө юм нь бүр хөдлөх шиг. Юу вэ? Энэ амтын юм бах та гэд тулгаа бүр тулж очиод хартал. Үсэнд нь цас шигдсэн бөмбөгөнд л чичирсэн жижигхэн хөөрхөн нохон гөлөг байла. Тулгаа гайхаад хүүе чи энд юу хийж байгаа юм бэ? Чиний ээж чинь хаа нугаа юм? Аа, эсвэл чамааг эзэн чинь голоод энд үлдээсэн юм уу? Арайгүй л гүдээ ийм хөөрхөн амтныг эзэн голохгүй баха. Аа, мэдлээ мэдлээ. Чи ерөөсөө ээжээсээ юм уу, эзнээсээ энэ цасан шуурханд төөрсөн юм бэ? Гэд ярилцчих гинэ. Тэгээд тулгаа хүү эргэн тойрноо ажтал. Ямар ч хүн амтан байсангүй. Тэгээ тулгаа яандаа чи энэ хүүтэнд гитэл хөөхөн хоёр хар нүдэрээ гүлэг надад туслаач те намайг авчаач те гэж байгаа юм шиг өрөвдөлтөө ширтэж байлаа. Тулгаа гүлгийг авахар шийдэж түүнийг ингэртэл хэрж авлаа. Тэгтэл хөөхийн минь бөмбөнтөл чичирж юусоо тогсохгүй байлаа. Тэхэр нь тулгаа хөрмнийхэн төвчнүүдийг бүгдийг тайлаад ингэртэй гүлгөө хийгээд товчоо товчтл. Гүлэг ямар хурдтай байсан гэж зүрх нь хурдан хурдан цохилж тулгаа ингэж бодлоо. Иви миндээ би чамтай таараагүй бол би чамааг ингэж илгэндээ тэврээгүй бол чи энэ газраа осгож өгөх байсан байх шүү дээ гэд түргэн түргэн гэрийнхэн зүг рүү алхлаа. Тулгаа дахиад нохотогоо ярьж гин. Гүлэг минь нохоонуудыг хүмүүс маш ухаантай, хүний үнэнч найз гэж хэлдэг. Живдээр сайн найзууд байж болох уу? Чи ухаантай, сайн нохо олон мэддэг гэж ярьсаар л явлаа. Гэтэл нэг мэдсэн чинь гэрийнхэн гадаа ирч гэж тулгаа гүлгөө тэмэрсээр гэрлүүгөө орох гэснээ. Зог тусаад яна нэрээ гүлгөө аваад гэртээ орсон чинь гэрийнхэн маань гүлгийг маань энд гэртээ амьдруулахгүй гадаа гарах гэвэл би яана гэж бодоод бас гүлгөндөө хизээч чамааг аав ээж маань ад үзэхгүй гэж хэлснээ санала. Хөөхөн гүлгэн тулгааг тэр боллоосон салгаж ирүүнээс нь хилээрээ долоогоо давлаа. Тулгаа гүлгийнхэн тэр хөөхөн үлдлийг харж идэвцэн хойло манад орно гэд гэрлүүгээ давхлаад орлоо. Гэтэл гэрийнх нь яасан гэж тулгаа хүүч хутлаа яриаг бол таарлаа. Бүгдээрээ баяр хөөртөгөр ямар хөөрх юм бэ? Яасан жижиг юм бэ? Ханаас олсон ийм хөөрхөн нохоон гүлэг гэж ирэл. Бүгдээрээ баяртай хүлээж авлаа. Аав нь харин эн чинь банхрын гүлгүүдээ нүдэн нэгэд удаагүй юм биш үү? Гэтэл бүгдээрээ хоорондоо ярилцаж бүгдээрээ л таатай байлаа. Гэтэл тулгаагийн аав нь нийтийн байранд тохот чигт хэцүү штэ.
Тэглээч нухаанаас амтан хүн талддаг янз бүрийн өвчин байдаг гэсэн. Гэж хэлэхэд ээж нь хөшин мэндээ ийм хөөрхөн жижигхэн амтныг тэгээд гадаа ийм хүүтэн байхад гадаа гаргаж орхих гэж юу? Хөлдөөд өгчихнэ штэ. Гэтэл аав нь нэрэж тиймдээ тулгаа миний хүү чи өөрөө нохоогоо сайн асарч халамжилж чадах юм байгаа зүтэй гэж хэлэхэд тулгаа маш ихээр баярлаж ээж аав хоёрдоо талархаж ингээд нохотогоо цаашдаа хамтдаа амьдрах болсондоо баяртай байлаа. Тэгээд хамгийн түрүүнд тулгаа нохоондоо банхар гэж нэр өгөөд гэрийнхээ нэгэн болонд дэвсгэр дэвсээд нохоондоо хоол өгөх аяг үлдлээ. Тэгээд оройн ихчэн хичээлээ хийгээ сууж байтал нөгөө банхар маань нүцгэн шилбигийн долоогоод цочоосноос болоод гэрт боо юм боллоо. Ихч ийм хог ер нь гэрт тэжээж болт юм уу? Хашаад айлд өгвөл таарна. Эсвэл хөдөөний айлд өгөхгүй юу? Эсвэл хөдөө эмээдэр аваачаад тулгаа зундаа очоод өөрөө нохоогоо тэжээ нүц гэтэл зөндөө юм боллоо. Тэгээд маргааш нь боллоо. Тулгаад хичээлдээ явчаад хичээлээ бушуухан тараасаа гэж хүлээгээд тарангууд нь цөнхөө өрөөд гэрлөөгөө яран ирлээ. Яагаад гэвэл банхар гэрт байгаа учраас банхартайгаа хурдан уулзахыг хүсэж байлаа. Тэгээ гэрте орж ирээд цөнхөө шидээд банхар банхар гэж дуудтал банхар огт ирсэнгүү. Гутлаа тайланга банхар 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 би гэрте ирчлээ гэд дуудтал банхар маань дахиад ирсэнгүү. Гэтэл хажуугийн өрөөнөөс ихч банхар ч нь одоо аль хэдийн ээжигээ олсон байхаа гэж хэллээ. Тэгтэл тулгаа сая л ойлгож банхарыг гэрт байхгүй болсныг ойлголоо. Яг энэ үед тулгаад маш гонигтай мэтрэмж төрч уйлмаар маш их ганцаардлыг мэтэрлээ. Даарсан юм шиг санагдаж гонигтай нарахгүй суулаа. Ингээд энэ үлгэр туслаа. Та нар энэ үлгэрийг цааш нь өргөжлүүлэхээр бол яаж өргөжлөөсэй гэж бодож байна. Банхар тулгаа хоёр эргэж уулзах болов? Хүүхдүүдээ. Нэг хүүхэд банхар юу болсон бэ гэд тэрсэн чинь би замаа мэдгүй төөрчлөө аавч тэгэл уулзах гэж өсч юм гэж. Миний бодлоор ээж аваа нэмлэгдээ очоод имжлүүлээд тэгээд дэлгүүр очоод гоё юм нохон хэрэгсэл авч өгөөд хоол унд идэлсэн байх гэж бодчих. Аа нэрэ тийм байж болох юм биш үү дээ. Ээж аваа тулгаад хилээгүү нохоог нэмлэгт үзүүлсэн хайгуур тулгаа нохоогоо байхгүй болсон байна гэд хий айц тавцсан байх шүү дээ тий. Тэгээд харин эргэж ирээд тулгаа маш их баяртайгаар нохотогоо уулзсан байх нь үнэхээр гоё төгсгөж болох нь вэ. Анхаарын сонссон хүүхдүүдтэй баярлаа. Банхарт цаашид юу тохиолдож болох бол та нар юу гэж бодож байна? Харин одоо та нар үлгэрийн хэрхэн үргэлжлэх талаар сэтгэлдээ бичлэгээр болон зургаар дүрслэн бидэнд илгээгээрэй. Баяртай хүүхдүүдээ.